Оройн төргий. За survival station-ийн эхний өдрийн тоглолтууд эхэлсэн. За тавалт эхлээд 11 минутын хугацаа өнгөрчээ. Би жижигхэн хоцроод ороод ирсэн байдаг юм аа. За тавалтны 3 дахь цан татаад эхэлсэн байгаа. Pleasant intermission болж хувирсан. Одоо бол 16 тим 62 тоглогчтой 2 тамирчин тоглолтноос гарсан. Forever 2 тоглогчид ийхүү early game дээр тоглолтноос гарсан. Бүгдээрэнд орой минь төргий та бүхэн орой сайхан өнгөрүүлж байна уу? За LGD Forever Bacon Time DRS HVVP Vampire Sport Dan1 Gaming Box Sport Power Sport Alpha 7 Bigtron Red Islands Aegon INM Titan Scarlet Teaming Co Nigma Galaxy гэсэн баг тамирчид өнөөдөр эхний өдрийнхөө тоглолтыг хийж байна. Үлцэж байгаа балдатар орой өдрийн Эрдэнэчлэн Батнаас орой өдрийн Jack Ха орой өдрийн гомд орж байгаа. IT маргааш тоглоно. Отгон тааж өдөр Ха орой өдрийн IT спортын маргааш тоглох хууртай. IT спорт байхгүй байгаа шүү Эрдэнэчлэн Батнаас. Bacon Time Shorty Nigma Galaxy Rat of the Knockdown-ыг өгсөн Teaming Co надлаас найлан кийлж аялах орлоготой. За Skylight-ийн бол Shelter ягаан дээр ирж позишныг эдэлсэн байгаа. Bacon Time Radfit дуусгаж ямар ч хийсэн багийн ихний elimination point багтаа авч байгаа юм багийн мөрөх гэсэн бол Smoke-нос олж чадсангүй. За харин Shelter-ийн ягаан талын ам дээр Team Power за харин тасган талын ам дээр Titan багийнхаа хамтаа ийхүү хоёр амыг эзэлчихжээ. Placement Center бол Mission Center-тэй татсан. Түи авах юмгүй тоглох гинэ. High City-гээс орж ирлээ. IT хизээ тоглох юм гинэ. IT спортын маргааш тоглоно. 1-2 тоглох хууртай. За Team Power D7 Shelter-ийн тосгон дээр позишнд байсан баг тамирч руу гал нээсэн. За Nigma Galaxy бол нэг хүний алдсан. Forever-с 2 тамирч elimination болсон. Vampire Sport. За өнөөдөр энэ survival station-ы тоглолтоос ч илүү гал гарсан ширүүн талаантай ширүүн тоглолтууд болох болов гэж би өдөр бодож байгаа. Учир нь гэвэл энэхүү survival station-ы тоглолтоноос ердөө 16 баг цаашаа last chance руу ороод тэндээсээ top 5 баг нь л дэлхийн аврагын grand final-д оролцох хэрэг авах учраас энэ 16 баг дотроо энэ 24 багаас одоо багтаж цаашаа явахын тулд баг тамирчтай бол маш хариуцлагатай тоглолтыг хийх ёстой. За HVP Make-д цаагаар яваад харагдсан наанаас нь Vampire Sport-ын хүү ясны полиныг цагдаагийн байшин дээрээс гарч ирж байгаа баг тамирчид. За харин Dan1 Gaming яг эсрэг талын compound дээр LGD ороод ирсэн. За Солонгос эцгийн хоёр баг хоорондоо үзэхээр шийдсэн. Dan1 Gaming эндээс 16 баг нь цаашаага last chance гэд бас нэг шүүлтэр байгаа ш 2 өдөр явагдах тоглолтод оролцох хэрэг авахгүй. Тэр 24 багаас 16 явна гэхээр 8 баг нь эндээс гэртээ харьчих хэвээр. Хай Мунзугийн багийнхаа гинэ гандуулга хай оройн төргий. За Team Power Alhaji Team Power за Titan тоглож галгайсан. Alhaji дээр Titan P6 knockdown өгсөн. За урт нь Battle Draft дээр Kante байгаа. Kante-гаас нээд орж ирсэн P6-тэй жижигхэн damage-тэй. За гэхдээ болоогүй цаадлын Delta High-гандас Aegon INM ороод ирсэн. Titan-ийн нэг толгочоо ноклоцсон баг алдчих шиг байна. LGD YZZ Dan1 Forest knockdown өгсөн Titan Puncher Power Alhaji дуусгаж Titan-ийн их 2 kill point хийгээд авсан. За Team Power-аас 2 толгоч хилнэт болсон гэсэн үг. За Titan Deadly High Ground буюу шоронгийн Natal High Ground-аас Aegon INM орж иж байгаа. LGD Suki-д knockdown Dan1 Song өгж байна. Хурлт яаж яваад яаж болохоор болсон юм болоо гэж байна. Ер нь бол 18 матчын тулааныг хийх ёстой гэсэн цаанаас анхны нөгөө мэддэгдэл гэдэг юм тоглолтын хуваар дээр тийм байгаа. LGD CCC-г дуусгаад даасан Dan1 Fabian. За яг артлаас нь бас HV буюу хуучин Navi шахаж орж ирж байгаа юм байна. Өөрсдөд дагалцсан 2 дахь боломжийг үнэхээр тултал нь ашиглах баха гэж бодож байна. Одоо 4 дахь цааны Blues-ын шахаж эхлэхэд 2 минутын хугацаа үлдсэн байна. Ямар нэгэн бүтэн баг бол элемент болж унаагүй 58 талштай үлдсэн. Өрдөө 6 талч elimination болсон гэсэн. Dan1 Gaming багийн ихний kill point-ыг LGD-гээс хийж явсан. За LGD бол 2 багийн дунд sandwich-ын байрлал яах аргагүй орчлоо. Артлаас нь HVP артлаас гэж хэлж дуусаагаа Vampire Sport-ын TXT-д knockdown өгсөн. Matic-ыг ноклоод авсан Vampire-ийн хөө
Навигаас хоёр талаар чи дуусгаж авсан. Гэхдээ Ravenclaw цаатлаас нь Forever-ын Luffy нокдаун хийгээд авлаа. IT маргааш тоглох уртай. За манайхаа орж ирсэн хүмүүс нь нормынхаа шеэрдэг хийгээрээ манай топод шеэр хийгээд орж ирнэ гэдэгт найж байнга үздэг хүмүүс маань чадах чинээгээр бас шеэр хийгээрээ DRS Delta Enigma Galaxy Lord нээдэр дуусгаж байна. HV MQ Vampire Flucator нээдэр нокдаун гэсэн. За Vampire-ийнхэн ч өөртөө нокроод Shivets уулан болцсон. HV PMGC Kitsune хоёрын маш амжилттай тоглолтын дөрвөлжсэн. Darwin Favan LGD-ийн талаач ядлаа суулга орлого хийсэн амжилт. Titan P6 Power Aces нокдаун хийсэн ба Vampire Schwarz LGD Suki-г дуусгаж байна. Vampire Sport-ын баян 3 elimination point хийгээд авсан. 6MF өдөр болгон 6MF Elite 18MF тоглох хэвээр. Сайн уу хийцэн шүү гэсэн юм. Баярлалаа share хийсэн баярлалаа манайхаа. Team Konana Better DRS Kill White-д нокдауныг өгсөн. За өнөөдрийн тохиолдол бол хамгийн ихний survival stage-ны эхний өдрийн тоглолтод явагдаж байгаа. Тэгээд IT Sport-ын магаш тоглох хоёртай 1-2-ын тоглох хоёртайсан баха. LGD 2 elimination point-тэй 10 цагтаар байраар тоглолтыг дуусгаж байна. January game with squad маш гоё босоод ирсэн. Vampire Sport-тай цаашлах юм бол HVVP-тэй тоглолтыг хийх нь. Гэхдээ 4 цааны шахаа явагдаж эхэлсэн. Meku дээр Vampire Schwarz knockdown-ыг өгсөн. Vampire за HVV-с Kitsune ганцаараа соолоо тамирч үлдчихэж байгаа. Тэнийг групп нь л гэж ойлгоно. Kitsune Schwarz дээр knockdown-ыг өгсөн. За Kitsune-г олж дайрахаар Vampire-ыг оржсэн. Гэхдээ January Fabianаас нээдэр удахын Vampire-ын эвгүүтэндээ 15 дахь байр дээр HVP Tick-тэй унаж байгаа бол January Games Vampire Sport-ын January-ын ч ширүүн байх чинь вэ. Тоглолт эхэлснээс ерөөхдөө маш ширүүн тоглолтод хийж ин ер нь бол үнэндээ. За Ravenclaw дээр Fabian нээд орцсон. Дахиад Fabian 2 дахь нээдэг 3 дахь модтой явуулж байгаа. Fluket модонд орцсон. Уулаа Fluket knockdown болох нь Storm knockdown нэгдсэн. January Vampire Sport дуусгадасан. January тоглолт үнэхээр сэрэгчжээ. Vampire Sport 5 elimination point-тэй 14 дугаар байранд тоглолтоос гарсан бол Skylight-ийн гадна тал хашаа налаад Bacon time ороод ирсэн байдаг шүү. IT Sport-ын унжиж байгаа. IT Sport маргааш нөгөөдөр тоглолно. Төвшөө орой минь төргий. За, Skylight-ийн гадна тал Bacon time ягааны хашаа тараад ороод ирсэн бол Bigatron Red Islands Laxi Titan-ы тоглогч дээр knockdown өгчжээ. Skylight-ийн бол Placenet Center гоё positionтай гоё coverтай газар ороод ирсэн байгаа. За, манай Skylight шүү дээ. Эн чинь South Asia бүсийн төлөөлөл. Орой мэд их ширүүн байна шүү энэ гэж байна. Ер нь бол ширүүн тоглолтуудыг хийх шинжтэй байна. За зүгээр эхнээс нь харж байхад би сая Bacon time January game-ийн тоглогчдын тоглолтыг харж байлаа. Team Power Tick-тэй 13 дээр унсан бол 12 тимийн 43 тоглогчийн тулаан цааш өргөжлөх болно. За миний нөгөө би гоё шинэ ажлын ширээтэй болсон. Тэгсэн чинь миг жоохон доош намдаад байна. Доор юм ихгүй бол. За January game-ийн Box game-ийн хажуудлын high ground-аас ийхүү эргэж хараад ягааны за шэлрийн тосгон руу бокс геймтэй байлаад гэсэн. Жанманыхан ч ерөнхийдөө машин тоглолтыг хийж байна. Эднэрт бол өнөөдөр яг survival stage тоглолтоор ранкаар ингээд чагсаадаад бас л нөгөө мөнгөн шагналыг авна л та. Гэхдээ Alpha 7 Carilla Forever-ын хоёр талаач нэгэн дээр нок өгсөн. Нүд мүд нь өвдөд байгаа штэ. Тийм штэ. Миний нүдийн талаар хин юу ярьсан бэ? Камер энэ төрсөн үү? Boxers January Fabian knockdown өгсөн. За Enigma Galaxy бол 2 elimination point-тэй гуруула тоглолтыг үргэлжлүүлж байгаа. Enigma Galaxy Titan Puncher Bigatron Red Islands Laxi knockdown өгсөн. За Titan багаараа 5 elimination point dominating kill хүрч байгаа юм байна. Bigatron Zaxxon knockdown болсон. За Liquid ганцаараас хоолоо үлдсэндээ Bigatron-аас Titan-ын ч бас ширүүн үзэж шүү. Titan болоод Shelter ягаан талын амнаас бууж байгаа баг тамирч та. 6 elimination point хийгээд авсан. Жанваныхан ягааны баруун талын high ground-аас тоглолтод оролцож байгаа. Боксын долооч дээр ээлж дараалал knockdown өгсөн. Боксынхан бол нүдэн дээр нийл байна. Яах аргагүй. Enigma Galaxy Hammer Zaxxy дээр knockdown өгсөн. Axer за дуусах гаш хийдсэн. За гэхдээ Zaxxy дээр Liquid бол модик counter revive хийгээд босгоод ирэх юм шиг байна да. Гэхдээ бас хэцүү маань нааша зоондоо
дахиад шахалтанд орж ирэх юм бол Titan-ы нүдэн дээр орж ирэх шаардлагатай. 12 тимийн 36 тоглогч. Тийм 24 багийн тоглогчид тоглолтод оролцож байгаа. Nigma Galaxy Hamad DRS Guaranteed Nocturne гэсэн DRS тэг elimination point-тай 12 дугаар байранд орно. Big Run Red Islands 11 дугаар байранд араас нь баяртай боллоо. Тэд тэг хилтэй явж исэн. 10 тимийн 33 тоглож үлдсэн. Боксыг унаж босоор ямар ч гэсэн full squad-аар босоод ирсэн байгаа. Зэнгэд боксинг спорт зооны гадна талаас rotation-ыг орж соосыг суглаад авалт гэхэд Skylet Age-ийнхөө соос дээр rotation дээрс knockdown өгсөн. Хажуу талаас нь Ozil boxing scribe knockdown хийжлээ. Plays and scribe knockчж байгаа юм байна. 10 тимийн 32 тоглогч боксийнхан бол зоонд орж чадлаггүй. Үнэхээр задгаагаас явж байгаа дунсан. За тэнийг саадад тоглогч нь бол зооргоо орцсон шиг байна. За тэр багийг тавьчихсан тоглогч орцсон да. Dan One Game-ийн өөртөө зоонд орно. 10 тимийн 30 тоглогч тоглолтыг сайжруулж байгаа. Энэ бол survival stage-ны эхний өдрийн тоглолтууд эхний 16 багийн тоглолт явж байгаа гэсэн үг. Boxing freeze-миг дуусгасан boxing sport 10 дугаар байран дээр тэг elimination point-тай унаж 9 тимийн 29 долож үлдсэн. Titan-ы PMGC breaking time onside knockdown-ыг өгсөн. За гэхдээ Borshak-ны cover-тай хүний бол босгоод орно. Team Eco Squash Alpha 7-ын Carry-лог дуусгаж байна. Alpha 7-ны гэлтэй 9 дугаар байран дээр дуусгаж 8 тимийн 28 долож үлдсэн. Team Eco багаараа 5 elimination point буюу dominating kill-д хүрч байгаа юм байна. Дэлхийн аваргын тоглолт тийм ээ. Дэлхийн аваргын survival stage-ны тоглолт буюу дэлхийн аваргын grand final-ийг ирэхээ авч чадаагүй ч дараагийн боломжийг ашиглаж тоглож байгаа багийн тулаа ихэлсэн. Egonine Blade, Nigma Galaxy Lord Mini 8 гэсэн single tap өгсөн. Valley Walking Disney Nigma Galaxy Hamadi дуусгаж байна. Valley хүний килтэй 8 дээр дуусгаж 7 тимийн 27 тоглож үлдсэн. Энэ хідээс хідэд орсон багууд нь нийлээд тоглоод байгаа нь тайлбарлаад өгөөч гинэ Батул цэнцүрээ. Энэ юу штэ манайхан бол group stage-ний буюу шар group, ногоон group, улаан group гэж дөрөв тоглолт хийсэн баг тамирчдаас эхний топ руу орж чадаагүй 4-өөс 11 дугаар байранд ирэмлэгдсэн 8 баг 3 группийн 24 баг энэхүү survival stage-ийн тоглолтод ирэх аваад эндээсээ дахиж 16 багт үлдэж чадах юм бол тэр 16 баг нь дараагийн last chance гэсэн шатанд бол тоглолтыг хийгээд тэндээс топ 5 баг нь дэлхийн авахт оролцох grand final оролцох эрхээ авж байгаа тоглолтыг хийх учиртай болж байгаа маа. Тийм учраас манайхаас гайхаад их аргагүй л дээ. Энэ бол grand final-ийн топ 3-т орж чадаагүй ч гэсэн 2 дахь боломжийг өөрсдөө авч чадсан багууд гэдээ ойлгочихвол илүү ойлгомжтой болов. За Bacon Time is Dan One Game-ийн хашааны нөгөө булангаас сун short-ийн нэлээд ойрхон шахаад ирсэн. За давтар талд Skylight-ийнхан бол маш гоё save fail-та байгаа. Ягааны хашааг тороод инхүү Bacon Time Dan One Game-ийн хоорондоо байлж байгаад Egonine Sport-ийн шорон талаас артлын мөөгөн дээр хүрээд ирсэн байна. За share хийгээрээ манайхан share-үүдээ хийгээд ороод ирцгийгээрээ. За тэгээд тоглолтын талаар санал татсалтай надтай солилцсон байхаа. Яг зөвхөн IC Sport-ийн өнөөдрийн тоглолтод байхгүй. IC Sport 1-2-ны тоглолтод оролцох хуваартай гэсэн мэдээ явуулсан байгаа. Тэгэхээр маргааш манайхан бол IC Sport-ийн тоглолттой гэсэн үг. Батул цэнцэр 24 баг тоглоно штэ. 24 багийг нэг удаагийн тэмцээнд 24-лөнгийн хооронд нь тоглохгүй байхгүй. Энд 16 баг тоглож байгаа. Маргааш IC Sport-ын оролцож байгаа. Эдгээр чинь нөгөө нэг өнжөөд тоглолтыг хийх байхгүй. Нэг өдөр үнжилтийг хийгээд энэ 24 баг чинь яаж иж байгаад ямар ч гэсэн 18 баг тоглох хэрэгтэй хуваартай. 24-лээ нэг өдөр тоглоно гэж байхгүй штэ. 16 баг тоглож байгаа. Дараагийн ээлжинд нь IC орж байгаа гэдээ ойлгочих юм болоо да. Ганбаатар сая орж үлээг нь IC маргаашнаас тоглоно. Тийм болохоор манайхан бас ойлгохгүй байгаа нь аргагүй юм байна да. Team Inco за багаараа 7 elimination point төрсэн. Team Inco-гийн байрлал plays in the center-ийн байна. Danwan-ийн хашааны гадна талд эвгүүдээ Ozil knockdown-тай болцсон байгаа. Forest хүн дээр revive хийж очиж байгаад Skylet Mafia Boys Диндо амжигтай спрей авч улаасан. Nanobeta Titan-ы тоглогч дээр knockdown өгсөн. P6-ийг ноколцсон байгаа. Forest нээдэнд явсан. Nimaгийн нээд Danwan Forest-ыг knockdown хийсэн. За Skylet-ийн гоё ашигтай байрлал Age-ийг
Sung knockdown хийгээд авсан. Sung гараад гүйтэн Sung-ийг Skylight-ийн дуусгасан. За энэ хүү Skylight багаар 4 киллтэй. Donovan Gaming 10 elimination point-тэй 6 дахь раундаар тоглолтыг дуусгаж байна. За Team Inco бол багийн Placement центрт байгаа. Гэтэ артлаас Nigma Galaxy 2 талаж орж ин Titan дээр ээлж даруулаад нок өгсөн. Гэтэ айлын киллийг Nigma Hamodi гэж аялж байгаа юм шиг зэ. За Titan-ийн elimination point-тэй 5 дахь байран дээр дуусгаж одоо ердөө 4 тимээ 12 тоглож үлдсэн. Батал центр хайртай шиг нөө баярлалаа. Хаа эцэг магаш нөгөө төр 2 өдөр тоглоно мэдээж. За 4 тим 12 тоглогч Skylight-ийн тоглогчийг Mr. Borg, Bacon Time Short-ийг бүр дуусгаад авч байгаа. Bacon Time гуруулаа. 3 elimination point-тэй Amsterdam knockdown хийсэн Mafia Boy хуучин машины цаагаар за counter амжаад суусан. Skylight-ийн багаар 5 elimination point Mafia Boy дуусгасан даавганд гэтээ noise гарч ирсэн. Skylight-ийн 5 elimination point-тэй 4 дээр дуусаж байна. 3 тимийн 8 тоглогч. За Team Inco бол бүтэн squad-ороо явж байгаа. Inco-тэй энэ зэрэг баг одоохондоо байхгүй. Nigma Galaxy 2 хүний бүрэлдэхүүнтэй Bacon Time хоёулаа тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Тэд Platinum центр артлаас Nigma Hammer Freak нэр снэклээд ойрхон шахаад аваад ирчихэж байгаа юм байна. IT Sport-ийн магаш тоглох хууртай. Team that just missed out on that grand final qualification spot in 4th place over in group. За full squad-оор явж байгаа Team Inco хүнийхэн тоогоор ер нь харах юм бол энэ удаагийн map-д чиг идчих магадлал өндөртэй. За гэхдээ артлаас Nigma Freak Hamodi снэглээд ороод ирсэн. Нээдэр 1-2 нок өгчих юм бол хэсэг. Гэтэ ер нь өөртөө задгаадаар хөвтөж байгаа штэ. Nigma Galaxy толгочод эндээс инфо авчих юм бол Nana байд дээр Freak-ийн нээд амжилттай knockdown орсон. Freak олж дуусчих хаа. Уртлаас нь Bacon Time шахаад гэсэн Nana байд дээр Hamodi явуулан зоны шахаас Modnic Power-та шахаад ороод ирсэн маш амжилттай Nana байд дуусаж байна. Team Inco гурлаа үлдсэн. Nigma Freak уршааж авсан. За Team Inco-гийн 2 талч хоёлаа уулаа. Bacon Time энэ мөчийг ашигладаас хоёлоо уршлаад орсон. Hamodi дээр Team Inco Squash-нэд орсон. За Inco Squash Nigma Galaxy Freak-тэй дүүлтэн Италид дуусчлаа. Baker уулаа маань. Кит байхгүй Baker байхгүй юм байна шүү дээ. Bacon Time дайландаа дуртлаас нь шахаад аваад ирсэн. Nigma Galaxy адилхан 2-2 хүнтэй тоглож тонжуулсан гэсэн. Гэтэ Inco-гийн тоглож уулаан за Baker дээр ямар нэгэн kit бандаж юуч байхгүй бас Hamodi-гийн Freak босгоод ирсэн. Nigma Galaxy 8 elimination point-тэй явж байна. Bacon Time 5 elimination point-тэй. Шинэ хоромонд юу болж байна гэсэн байна. Survival stage-тэй тоглолт ямар ч юм үргэлжлээд явж байна. Эхний map дуусаж байгаа. Сүүлийн 3 баг. За Baker болоод маш хэцүү юм байна. Baker дээр ганцхан бууны сум ирэхэд knockdown болцохоор уулаацсан байгаа талаачаад. За Hamodi Freak 2 хашааны артал сууж байгаа л уртлаас нь Bacon Time 2 талаш Wise Shorties на байна. Everybody's run completely dry here for the final zone. You've got Inco, Nigma Galaxy and Bacon Time all walking into a compound. One will leave with the punchline, that is the chicken dinner. See which team it is, no utility at all. Hamodi's running with bandages right now to get himself up to fairly decent health. Nigma Hamodi Freak. За дараагийн зооны хүлээгээд байгаа юм бол да 3 багийн 2-2 тоглооч. Эхний англ map. Чикник хинч идэж магадгүй. Гол өрсөлдөгч Bacon Time болон Nigma Galaxy гэж би харж байна да. Team Inco бол ерөнхийдөө тооцоолохгүй нь өчн Team Inco-гийн тоглож болол уулаанд болооч. Дотор талд суурж байгаа. Молонд орцсон яваадгийн Shorties. Hamodi артаар гарч ирсэн. Royce гой drop shot гэд хамгаалсан. За Freak ингээд стеклэгаад ирэх юм бол хоёр талаартай зэрэг нок өгчнөө. Bacon Time-д дууссан Nigma Galaxy Freak маш ухаалаг тоглолтыг хийж чадсан. Bacon Time 5 elimination point-тэй 3 дээр унсан. Zanga Team Inco-гийн эсрэг Nigma Galaxy Squash гоо гой shotgun барьсан байж толгойд нэг байрлал Freak дээр knockdown өгчөндөө. Гой shotgunтай явж Squash дээш үсэрч гаж Freak дээр knockdown өгсөн амжилттай өгсөн. Яг л миний сансны хижлээ. За Baker туулж байгаа. Baker атлас Squash Hamodi-г бол ганцхан shot өгөд Hamodi угаасаа 12 байндажтай дарж амжаагүй.
Squash-та тулах гэж байгаа штэ. За хаймадыг дуусгасан. Team Inco чиг идчихлээ. Зэнгэж survival station-ийн эхний өдрийн тоглолт нэрангэл map-та Team Inco chicken идэж байна. Towards the inside there to get Freak round the side to hit up a great little spray down to both the players from Bacon Time, who honestly had played their hearts out in that game. They had a lot of tough fights to make their way through. We're looking at Skylight's game even being harassed by Titans as well as Dam1 to get there to third place. The amount of eliminations they had, got to give a big congratulations to Bacon Time. But Inco with barely anything left. Ер нь бол баг тамирчтай тулаан бол аимшигтай ширүүн байна гэж би дотроо дүгнжиндээ аргачихгүй дээ. Өөртөө олж байгаа 2 дахь боломжийг ашиглаж байгаа тоглогч. За Team Inco Squash 622 damage 6 leadership point-тай энэ хүн Irangel Map-ийн MVP тоглогчоор шалгарч байна. Survival stage-ний хамгийн ихний тоглолт шүү дээ. So to get 1/12 of those out the way with a pretty big chicken dinner there actually on those totals blank, it's going to be good news. Yeah, you really do need those big totals for them. Bacon Time, though, I feel like they're playing up to snuff. To be honest with you, Bacon Time hitting a 241 at the end of Group Green. Not able to qualify behind Fireflux with 248. So it was close for Bacon Time. Бацаа их хамгаалаа одоо IC орж ирэх юм уу гэсэн байхаа IC спорт тоглох нь магаш нөгөөдөр гэсэн хуваартай байсан да. Excuse that though from the chokehold that Dam1 Gamer were able to hold on that northwest side for so long. Эдгээр өдрөөр л үнжилтийг хийгээд ээлж тоглохоо түүнээс map өнжөөд ороод явна гэж баймаар гом да. За юу ч хаарцгаая. 2 дахь map дээр. Атан дааж өдөр мэг кам байхгүй гинэ бро. Та нөгөө нүдний өвдөг маань бүш маш аимшигтай том болсон. Тэгээд ийм нүдтэй биш байсан бол би камер өгөхөөс хэдэж татгалцдаг хүн байгаа шүү. Тэгээд нүдээ идэхээр угаасаа өссөн үсэг гоё камера өгнө. Тэр бол төрхөлээгээрээ. Donation-ээр тасцсан байгаа да. Donation-ээр тасаад байгаа да. Эндээс Freak маш ухаалаг тоглолт явсан шүү. Маш гой шотконд жаад. Энэ S1987 гэдэг үлээ. Тэгээд энэ S12K гэх мэтийн нөгөө 5 сум гардаг энэ шотконууд үнэхэр гоё байдаг л та. Team Inco 26 title point-ийг нөхөө map дээрээс авсан. За араас нь Nigma Galaxy Bacon Time, Titan Gaming, Dam1 Gaming, Skylights, ELIMS, Vampire Esport, Forival, LGD Game Alpha 7, Box Gaming, Bigatron Red Islands, Digger's Game Power Esport HVVP хамгийн ихэнд унсан. Маш өндөр IC Sport тоглох хуваартай дайрна. Amazing start from Inco Gaming. Once again, as you said and John said, like камер бит нэгж мөн зүү заагаадаг гинэ. Өхөйдөө хангалттай өвчтөг аа шүү цадах чинь нүдний маань өвдөг гэдгийг болохоор үнэхээр боломжгүй байна. За top performers Team Inco Squash, Nigma Galaxy Freak, Bacon Time Soil, Dam1 Gaming, Fabian багтаж байна. Inco got gifted so many zones. We saw they moved what 5,000 meters, 5.5. Nothing really compared to all the other squads. And and considering the fact that they didn't really have that much loot to work with, you mentioned that off air. За өнөөдөр no heals and just had a shotgun. And you said they were probably sharing ammo. Miramar map-ын тоглолт 2 дахь map эхэлнэ. За ингээд өнөөдөр 1 2 ингээд 3 өдрийн тоглолт явагдана. Well, let's be fair as well. I think Inco they potentially could have had that game wrapped up even before the final moments. It came down to that simultaneous push out of Дуурайг байна уу? Алида шалгаад хэдэ яач та. And then that's when Bacon Time is like, "Hey, we're going to push with Nigma Galaxy here." And it's really difficult for them. Нэр хайч өдөр нь шээлэр. S2G taking the lead so far. Bigatron there in second. Remember, you guys can watch then the esports center in game. You guys can vote for your favorite teams. Interesting to see S2G currently leading. Once is not DRS, you know. That's what I was waiting for. I was like, wait a minute, it was DRS maybe not an option, but no, they have to be, right? But yeah, SG were looking really good when they did qualify. We even saw some players at one point Оройн дэргэл хавг дөрс хавж байгаа. ammo to one another, and they were just playing shotgun because they just
were out of resources. They had nothing to play with. That's just how long of a position they were holding on to this entire match. But not only the end game was super interesting, but you got the fight over in the west with 4 teams fighting, trying to get that position, which eventually Damwon did win. Oh my I gosh. would have to say, Jason, Titan surprised me with how aggressive they felt this game. Like, we didn't see this Titan in the group stage, but this is Titan 2.0, and I love to see it. I mean, I feel like we've seen them have some decent results. IT Sport маргааш нөгөөдөр тоглоно. But they're kind of like far and few between. IT Sport маргааш нөгөөдөр тоглоно шүү манайхаа. They need to look pretty solid for top. Хоёр өдөр тоглоно штэ. Obviously the time they've had off Sandstorm since the initial week we had kick off. Хоёр өдөр тоглоно. There's been a lot of time. There's been time for a team to practice, to watch their opponents, and I think this Өдөр 6 мафын тоглолт явагдана. Yeah, definitely, and we've seen them come out very, very strong in the first day of group red as well. So this is something that's consistent when it comes to their first day of performing on the Энэ tournament. шийдлэлт өгнө ажиллалт яагаад Like we said гэрсэн before, бэ? this is Өөр 3 days, it's ойлгох gonna be юм. 18 matches, and you have to perform on every single one of them. But you do have a huge chance of making it to the next stage just by staying in the top 16. I wanted to talk about a little bit when it comes to I guess when it came to the rotation of Alpha 7, even though they and Inko dropped in the same locations, Inko was the one that came out with the chicken dinner, and Alpha 7 wasn't even able to get to Zone 6. They were just getting destroyed by 4 Rivals All and Negma Galaxy as well towards the eastern side of the zone. So you can see 2 teams dropping in very close locations to where the zone was, but it was just Inko just staying still for the entire time. За одоо тэнэ шайларт ажиллаж байгаа шүү манайхаа. Next match going to be on Miramar. You can see your boys LGD Max man leading the charge when it comes to these rank points and also competing quite well when it comes to eliminations. I mean the downside is Ганага нөрөө өндөргий. but also there's a lot of Харин тэнэ шайлартэнд дахиж данс нэхэд оруулчлаа. Инко гоё чекинлээ гэж энэ хүрлэтэр. When we did see that one of your teams to watch here, Sandstorm, you did put I8. I8 have been secretly consistent during the entire group stage. I think the one improvement we could expect to see from I8 is being able to convert good games into potential chicken dinners. I think that is. Ер нь бол топ survival stage-ны шалгарсан 16 багаас last chance руу ороод тэндээсээ тоглолтоо хийгээд топ 4 баг нь нөгөө дэлхийн аврагын grand final руу явах хуйртай байсан боловч жижигхэн өөрчлөлт ороод топ 5 баг нь явахаар болсон юм байна лээ. Тэнэш яаж явуулдаг юм бэ гэдэг нь юу гэсэн үг данс руу мөнгө хийгээл утга дээр нь юу гэж хэлмээр байгаа бичээл явуулдаг шүү дээ. Тэгээд тэнэш алерт надад дансанд орж ирэхдээ энэ дээр алерт дуурайд ороод ирдэг байхгүй. Түүнээс данс руу шийдвэр хийж байгаа л гэсэн үг дээ. Одоо дэлхийн аваар горох 9 баг шалгарсан байгаа survival stages 5 баг тэгээд урилгаар 2 баг нийлээд 16 галж байгаа шүү. Тийм ээ бэлгүүн тамирын тайлбар зөв. Ер нь бол last chances 4 баг гэж тооцоологдоод урилгаар 3 баг доторх 2 баг нэрж тодорцсон байсан. Тэгээд нэг баг нь бол одоогор бол нууц байгаа гэдгсэн. Тэр энэтгийн баг орох хэвчээсэн орох боломжгүй гэд мэдгдсэн юм шиг үлээ. Тэгээд тэдний урилгын нэг баг нь байхгүй болчихгоод шууд last chances-аас 5 баг авахар болсон юм да. Хээхээ нэрээ бичнэ гинэ за. Оо, миний данс мас харагдахгүй юм уу? Би ч одоо хаана явна вэ? Хаана явна вэ, бро? Дансаа мэдс шүү. Нөгөө хит хоног лайв стрим хийгээгүй, каст хийгээгүй нэг жоохон амарсан чинь бүр. Нэг нь бол зохион байгуулагч орон буюу Индонезийн баг байгаа. Нөгөөх нь за нөгөө гоё тэмдэглэлийн дэвтрийг одоо хайж болно. За урилгаар орж байгаа 3 багийн нэг нь бол Team SMG буюу одоо нөгөө Peacekeeper Elite League гэх тэр нь төрүүлсэн байгаа. Нөгөөх нь Ultra Eagle Limax гээд Индонезийн одоо баг байхгүй. Одоо энэ болон зохион байгуулагч орны нэг баг угаасаа урилгаар орох хэрэгтэй. Тэр баг нь бол Ultra Eagle Limax гээд баг байна. За харин нэг багийн нэр одоогор нууц ингээд тодорхой байгаа гэсэн тэр энэтгийн баг орж чадхаа байлаад ингээд топ 5 баг нь цааш явж байгаа юм болоо да тий. That's a rough time and they cannot afford to have a ton of bad games, but again 12 matches in total to come for them, 11 left to go and it's time for us to go as the casters to kick off our Юу дуурахгүй байна вэ гэжтэй энэ ч та. Of course it is. Thank you very much Jason. We're going to be heading into Энэ тэгвэл миний донеш шаларт гарчаад байгаа юм л та. Энэ одоо яага ингээд алдаа заадаг юм болоо. Тийм биш. Энэ доотлоос байх голоод арилч чи энэ ямар төвхтэй юм бэ?
Yeah, it's going to be wildly different from lobby to lobby. Ер нь бол MNT алерт сүүлийн үеийг ингээд ажилгаатай онцгүй болчихсон. Conclusion there. I was also a little bit, surprised that we would see IA up towards that top side so very far. And I think that they did have a fantastic conclusion to Group Red, because they just looked like they were getting better and better and better, and kind of came as a bit of a surprise for everyone at the end. You're like, wait, I8's doing insane at the moment. This is after they lost crypto as well. They were asked about it and they were saying, we're just going to get on with it. And I think that's kind of a very respectable attitude, right? It's like, look, we may have lost what is our supposed star player. However, дахиад нэвтэрж үзье да яа даа л get out the polyfill, make sure those gaps are filled themselves, and then sort it out from there. And I think they absolutely have done that. They look a lot stronger. Even that last game you saw them go down, but they were playing from probably the hardest part in the circle as well, and got very far, and only fell to Titans after some time, once Titans have been relieved of that pressure between them and Bacon time. For this Miramar, I am going to be keeping my eyes on Alpha 7 Blank. That's the team that I'm going to be looking out for. We saw over in Group Green that their Miramar performance was. Ямар ч байсан одоо ажиллаж ийн үүдтэй манай модератор гэдэг. Johnson их батар орой минь дүргий. Also found a little bit of success on Miramar. За юу болж байна? IC маргааш руу өгсөн байна самж буу мөртөн. Мэдээж IC спортыг маргааш тоглоно. Absolutely. I think for Alpha 7 you bring a good point. They are a very good team on Miramar, and I mean it didn't really show through over in Americas though, purely because Influence came in was just that good and taking a lot of. Зэнгэ тоглолтын 2 дахь мап Miramar map-ын тоглолтыг хийсэн. Survival stage эхний өдрийн 2 дахь map. Донэш хийгээд үзье хийхээ гинэ. За үзчихээ нэг 1000 төгрөг чамаагүй явуулаад үзчихээ. За Pleasant Airplane Road бол Lag Opera-гаас ушаага Los Higos чиглэлд авсан эслэг үлдэгдсэн. So I am excited to see what they can do during this survival stage. I think the only other Americas team in the tournament at the moment is Vivo Keyed as well, also coming from Brazil in Group Yellow, so they won't be playing today. So there'll only be 6 games where they're playing against anybody else who's been in those Americas. За тэгэхээр өнөөдөр бол энэ орж байгаа 16 баг нь 16-уулаад ямар ч байсан тоглолтод оролцоод дуусах юм байна. Survival stage qualifiers. Баг тамирчдын нэр суулан баг өөрчлөлт өгөө. Тэгэхээр нэг өдрөөр өнжөөд тоглолтод оролцсноо гэсэн үг. It looks fairly open in terms of rotation paths. Teams should be able to get. Мөнгөсөх орой мөндөргийн орой сайхан урулж гинөө. I think everywhere is pretty clear. Univision яач үгүнэ яац юм. Би одоо Univision тэжтэй тасарсан юм уу Univision? Сүлжээ мүлжээнд асуудал гарсан юм уу? За Pleasant Center Cross the Volley центртэй Pleasant татаж байна. Box house-ыг олж харсан Carilla. За Win 94-ийн single tap гэдэг өгч байгаа. Агаар дээр ноклон гэж шүү. Бас байдгүй. За тэгвэл энэ алерттэй ч одоо юу ярих юм бэ? Уга алерт ажиллаж штэ. Одоо хугацаанд зөвхөн 2 минут гарантай заагаад явж штэ. Энэ урд ингэ зүгээр ажиллаж байгаа штэ. 2 минут 32 гэж штэ. Little bit of time on the cards to be playing with. The good news is that drop won't be in that southwestern area will be a little bit shorter. Ердэн ч юм уу дуугар хөө хаа гэнэ золбоо сайхан хээ гэ 5 мондор интернет шилгээсэн баярлаа. Одоо ажиллаад хэлсэн шүү. За. Одоо бол overall rank бол яг одоо дэлгэцний баруун талын болонд байгаа ранкаар явж байгаа. Сая бол Team Inco чиг нэдсэн. IC хаач үгнэ баатрахгүй IC спортын магаш болон нөгөөдөр тоглох хуваартай шүү. Золбосхийн хээ гэ 5 монор дэндэ шахаад хийсэн нөгөө шалгаа дахиад явуулсан. Дуугарч байна. Дуугарч штэ сонссноо сонсараа өөрөө гэдэг. За DRS Gaming одоогор тэд overall rank-ийн 14-р байран дээр явж байна. Бид хэдийн одоо хамгийн хейт хийдэг баг гэдэг юм уу эсвэл сая энэ Red Grove-ын тоглолтын дээр хамгийн их дэмцсэн баг гэдэг юм уу те DRS Gaming.
Айлын талаараа л бид бүхэнд маш ойр DRS болон Skylights Train to Kill гэж EG98 Sport за Пакистаны EG98 Sport бусд нь Непал Бангла. Тэгээ бид нөгөө Сөүл дэше бүсийнхаа баг тамирчдыг илүү сайн мэдэн дандаа тоглодог баг тамирчтай маань өрсөлдөг учраас илүү сайн мэдэн. Тэгээ тэр утгаараа ч юм уу нэг тийм сэтгэл дээрээ жоохон дотн дулаан санагддаг юм а та. Очир баяр мөх юу тэмцээн юм бэ гэсэн байна. Дэлхийн аваргын survival stage-ны тоглолтод явагдаж байгаа. Straight towards the circle, just beelining it in there. I think for HVP, definitely a team that can go for something like that, you know. HVP яагаад бүр сүнс сүдрэг болсон байна гинэ. Тэд басаа ихний map дээр хамгийн ихний position дээр унсан. Available to these teams with this kind of playing path and this circle. I mean, you get power and box heading in тасарсан уу? And just looting up nice and early and trying to take up as many of these compounds as possible, knowing that a lot of these other teams already have their positions on the map and will be looting there for quite some time. So the entirety of the circle should be fairly open. There's not going to be a lot of players in here, especially with Miramar being such a big map. BTR now finally making the move out from Picardo. Obviously, haven't had the best game over on Erangel to start off with, only 1 point gain after that last one. I think you're looking for BTR. It is one of those days where you look at them and you're like, I think they can get towards those higher placings, those higher rankings, but they're a team that tends to strike quite late on in the game. So if you see them with not a lot of eliminations in the first 15 minutes, it's not always game over. Манайха лайв стрим явж гин үү? Амраа чи би чамд хайртай хаа нарс модно гинэ. The north side of El Pozo looks like they are going to be moving in and potentially past HVVP if HVVP don't get on the road now. Tixi taking his classic south outpost position from the Guerrilla will be overseeing this rotation, so HVVP should be aware that this is incoming. See if HVVP respond with aggression or if they're just going to try and get ahead of the curve, get into position early. Teams moving into El Azahar, you've got two teams, it looks like Power have made their way on in as well as Box Gaming towards that El Azahar position on the eastern side of the circle. DRS making a rotation on the east side past Puerto Paraíso now, as BTR sent straight up the middle between Inco and Vampire Esports to make it fairly central on the circle. Yeah, like you